Сайн уу? Hi guys. Мамедийн Ундрах байна. Би Мамедэд ороод одоо 2 сар болж байна. Тэгээд маркетинг хариуцсан захирлаар томилогдсон байгаа. Мамед бол стартап компани учраас таны юу чаддаг, юу мэддэг байгаа, чадах бүх одоо чадах салбарт чинь таныг ажиллуулах ийм гоё давуу тал, чөлөөт платформороо илүү их онцлогтой байгаа. Одоогор манайд 150 гаруй ээжүүд онлайн суурилаад гэрээсээ ажил хийж, гэрээсээ орлого ийм гоё боломжийг олгосон байна. Өнөөдөр миний хувьд болохоор би офис дээр ирсэн байна. Бид хэдий онлайнд гэрээсээ ажиллаж байгаа хэдий ч бидэнд ийм гоё бүрэн тохижилттой, яг офисын ажил хэрэг ийм гоё офистой. Бидний хувьд болохоор шинэ төсөл, шинэ маркетингийн ажлууд дээрээ brainstorm хийхийн тулд багаараа цугладаг. Мөн онлайнд байгаа ээжүүдэд хамруулахын тулд Zoom-ээрээ meet уулзалт хийж давхар ингээ brainstorm хийдэг байгаа. Тэгээ анх орж ирээд Мамедийнхээ сургалтуудад суусан, хөтөлбөрүүдэд хамрагдаад, тэгээд анхны ажлаа авч хийсэн. Тэгээд ерөнхийдөө бол өөрийгөө илэрхийлэх, өөрийнхөө ур чадварыг зөвөөр илэрхийлж чадах юм бол дөнгөж өсөн хөгжиж байгаа юм бизнес учраас таныг давуу тал, ур чадварт чинь суурилсан ажил албан тушаалд ингээ шууд томилогддогоороо илүү давуу талтай юм аа. За, та ингээ Мамед аппликейшнийг татаад бидэнтэй нэгдээрэй.